Би тэрэн дээр өс санасан байгаа байхгүй юу? Тэр өгш нь миний хүүхэд дээр гаж би энэ бол гомдолтой. Би эрүүл мэндийн яамаар яваад босох би даргатай нь болж байна. Тэгээ би даргатай нь болж. Тэгэхээр бол ажлаа л хийж байсан шүү. Тэгэхээр тэр эрхэм үзэгчид ээ одоо энэ хүү хоёр хүний одоо юу болсон тухай би гоцоож ирсэн болохоор сайн ойлгосонгүй. Миний саяны хамгийн сүүлийн ойлголтоор бол одоо насан туршаагүй хүүхдийг одоо эмч нь зодод анхаарсны улмаас эцэг нь одоо хүүгээ өмөөрч эмчийг зогссон юм байна. Ингээ бүгдээрээ гол сурвалжлагантаа орцгооё бүгдээрээ. Шинжлэлийн маяг дээр яаж хийж байна? За бүгдээрээ орцгооё. За сайн байна уу та? Хүү сайн байцгаана уу. За хүү төрүүлсэн чинь баяр хүргэе. Баярлалаа. Тэгэхээр зэрэг хэдэн килограмм хүү гарваа? Миний хүү чинь 60 кил 158 см урттай гарлаа. За тэгэхээр зэрэг танай гэр бүл ч юм уу одоо эсвэл нөхрийн чинь талын гэр бүл одоо ийм сонин содон хүмүүс байсан уу урд өмнө нь? Өстө байсангүй, би л анхных нь болчих шиг боллоо. Тэгэхээр зэрэг телевиз үзэж байгаа үзэгч та бүхэндээ одоо энэ хүү хүүхдээ хамтдаа харцгаая. За ёо ээж ёо хэлэхгүй яасан би ийм том хүүхэд гэж бүр зоччлоо штэ би. За ингээд бүгдээрээ хамтдаа энэ хүү эх үр хоёрыг одоо эх барьж авсан эмч Батаагаатай уулзъя. <laughs> За ээж хөр юм бэ энэ гайгүй юу? За болдоочгүй юу? За болж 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 болж. За шинэ оны босгон дээр одоо Гиннесийн номонд бичигдэх дэлхийн аварга хүү Монгол төрлөө би эх барьж авлаа. Тий одоо түүхэнд нэртэй одоо энэ түүхэн хүнийг одоо би эх барьж авсандаа одоо туйлаас их баяртай байгаа. <laughs> Тий одоо хүү төрөөд л байлаа, би одоо эх барьж аваад барьж аваад гараад л байлаа, гараад л байлаа. Одоо тэгсээр байгаа л одоо хүүг одоо би эх барьж авчлаа. <laughs> За одоо энэ их ухаантай хүү. Одоо бүгдээр одоо үзье. За энд нэг шил арги уучих бүгдээрээ. Хачаа. Юу чи чи харж байгаа байхгүй. За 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 за. За тагалсан. Энэ хуланг ээжийн ер нь эндээс явуулна. Гэрт хариулна. Болоод байгаа юу чи. Хүмүүс дэлгэцэн аваарай. Зээхгүй боли боли болиулч ерөөсөө болиулч болиулч. Аваад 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 одоо ингэ. Ерөөсөө энэ чинь хулангийн хүүхэд биш. Ээжийн хүүхэд биш шүү дээ. Энэ чинь манай хүрдэн дээр л олдсон хүүхэд байхгүй юу? Явахгүй явахгүй ээжийн я ээжийн хүүхэд ээжийн хүүхэд ээжийн хүүхэд. Ийм л хөөрхөн одоо хүү одоо манай төрхөд төрчөөд байгаа юм ихээр чадаа авчаад байгаа юм. Тийм л байна. За тэгэхээр эрхэм үзэгчид ээ одоо урд өмнө нь одоо гарч байгаагүй ийм сонин үзэгдэл энэ хүү төрөхөд гарсан байна. Тэгэхээр зэрэг Монголын улс маш олон болтугай гэсэн ерөөлөөр энэ хүү сурвалжлага өндөрлөе. Монголын үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч Отгонбаатар биш ээ. ТV телевизийн сэтгүүлч Отгонбаатар газар дээрээс нь биш ээ. Би чи аль телевизэд ажиллаж байгаа билээ дээ. За ямар нэг телевизийн сэтгүүлч Отгонбаатар мэдээллээ. Шинэ жилийн баяр ойртохын хэрээр Монголын рок попын одуудыг дуурайж хуулбарласан хуурамч хулхи одон црууд газар аваад байна. Одуудын нэр барьж түүгээр зогсохгүй дүрд нь хувилж хөдөө орон нутгаар урлагийн тоглолт хийж явсан хэсэг бүлэг этгээдүүдийг цагдаагийнхан үйлдэл дээр нь тоглолтон дээрээс нь баривчилсан байна. Энэ тухай сурвалжлагыг та бүхэндээ хүргэе. Манай сурвалжлах хэсгийнхэн Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлтэс дээр хүрч ирээд байна. Энд юу болсон тухайд ахлах тэсэлэгч Батаагаас тодруулцгаая. Оны өмнө ноцтой гэмт хэрэг илрүүллээ. Энэ юу гэхээр одоо манай рок попын дуучдыг одоо бүтээлийн дуурайж одоо тэр тусмаа одоо дүрд нь хувирж хөдөөгийн аялан тоглолт хийсэн мэт хөдөөгийн орон нутгаар одоо аймшигтай яа. Тэр хүмүүстэй уулзаж болох уу? Болдоггүй юм одоо гадаа зогсож байна одоо тэд нар. Хой тэр хасарны хамтлаг хоёр дууч ороод ир. Аа тийш нэ. Come on, come on, come on. За энэ нэр юм лээ. Мата. Мата. Аа энэ нь Амран. Амран. Э чи зүгээр яриач. Их төстэй болсон байгаа энийг хараа. Та нар тэр тайзан дээр дуулж жүжиглэдэг хэсгээс одоо энэ үзэгчдэнд одоо зурагтай гарч байгаа харуул. Тий. Энэ одоо энэ үсгэцгийг нь хараарай. Холхиа, холь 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 нь мэдэгдээд чи зүгээр л гар мараа доошлуул. За дээш энэ юу хар. Энэ одоо энэ одоо юу юм бэ? Одоо үнэн төрх нь гарч ирж байгаа байхгүй юу? Э одоо дараагийн хэд дуусна. Маржин ороод ир. Маржингыг нь харуулаад ир. Найс. Бай одоо энэ Явж чадахгүй. Аа? Дахиж ингэхгүй би явж чадахгүй. За хин чи хэн л тэр дуулдаг дуунуудаас үзүүлдэ. Би зөндөө зүсэн мөнгөн зүйлд мэн яг одоо гэрэлтээд байна. За болно. Чи яагаад амьдрал дээр одоо ингэж Би ингээд угаасаа юм штэ хаа ингэж ярьдаг тийм ээ би. Тийм ингэж ярьдаг юм аха. Угаасаа юу? Тийм. Тийм. Бас төстэй юм наад хөдөлгөөн хөдлөө ч юм уу. За одоо энэ хэн Бекс нөө Бекс Бекс одоо Энэ ястай. За энэ их хүүхдээ. За, энэ үгчээ ёстой манай ажилчдыг зовоосон ганц үлдээ манай цагдаа нарыг тайзны ардуур нөхсөвтэй газар болгон гүйж ороод бүр манайхан мөр барьж барих гэж одоо тэр хөшигний ард чинь хэдэн цаг зогссон, 2 цаг зогсож байгаа шүү дээ энэ дээр зогсож. За, өдөр өстөр дуу бүжиг бүжиг одоо бүжигл энэ одоо телевизэнд харуул. Үлс хүртэл гунган усан уйтай намрын тэр орой. Өөр газар дүүрэн хүйтэн шөнө чамайг ирнэ гэж хүлээсэн. Ингэлээ. Фикс. Аваад аваад энийг. Одоо энэ шил өчгөө байх. Эцэс мэдхээ мэдэхгүй энэ залуучууд. Тэр дэлгэр орно наваад. Эдгээр чинь тавуулаа явж байгаа. Тавал дэлгэр ороод. Эс тос. Эс тос. Гар мар зогсоор гарч байгаа мэдэж байна уу? Өш. А? За, дэлгэр мөрөнгө ямар дуу дууллаа чи? Атом мөрөнийг яаж гуурлаа чи? Тэнгэрийн бүсгүй гэдэг дуу бид нар дуулаа. Тэнгэрийн бүсгүйг. За, тэнгэрийн бүсгүй гэж би сонссон. За, энэ ам амын бол өстой эднэр бол яг барьж байгаа маа тэр манай хэдэн одуудын дуун дууч дуулдаг дууч тэр амын.